Hi vlog. За, миний vlog өнөөдөр эхэлж байна. Тэгээ өнөөдөр маш чухал өдөр, юу вэ гэхлээр би төгсөх курсынхаа шалгалтыг өгч байна. Тэгээд манай ангийнхан яг одоо номын санд бүгд хичээлээ бэлдээд удахгүй орох гэж байгаа болохоор. Multiply. За, би яг шалгалтаа өгөөд гараад ирлээ. Тэгээд аймар их баяртай байна. Тэгээд сая захирал үг хэлсэн чинь бүр яг ингээд уйлаад уйлсаар байгаад Ийм уу уулаа. ийм гоё дурсгалтай мөчөөс влогондоо мөхөлж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд өнөөдөр миний дараагийн зүйл бол би одоо зүг явна даа. Тэгээ миний влогтой хамт байгаарай. Ямар ч сургуулиа амжилттай төгсөөд онцтой төгслөө. За, би шинэ хэсэг дээр ирсэн байна. Тэгээд одоо би хайж байгаа гэхлээр Оюутолгой руу дуулах гэж явж байна. Влог нь би авсан өмнө л. Come to page number 4. Хөдөлгөөд онгоц руугаа явж байна. Тэгш явж байгаа хүмүүс гоё л. Хайраа суугнаа ирж байна. Та нар ирж байна. За, онгоцондоо суучихлаа. Тэгээд одоо бид нар хөдлөх чинь. Уугнах байна, та нар байна. Бид нар Оюутолгой дээр яг одоо очиж дуулах хэсгээ байж байна. Шавчаад ирнэ шүү дээ. Шавчаад ирье. Нэг явчаад ирье. За, тэгээд Оюутолгой дээр очиад үргэлжлүүлээд влог үргэлжлүүлээд үзээрэй. Breathe normally. Таагүй. Амжилттай газардлаа. Оюутолгой дээр ирсэн байна. Тэгээд одоо яг Оюутолгойнхоо төв рүү явах гэж байна. Тэгээд миний нэг өдрийн амьдрал ингээд эхэлж байна. Одоо би орой тоглолттой. Тэгээд одоо тоглолт. Автобусандаа суугаад одоо юм идээд тэгээд Наа чи юм стори юм. Үгүй, влог. Манай продакшны влог. Гүний уурхай нөгөө өндөр нь хамгийн өндөр гэдэг тий. Нөгөө байгууламж. Гүний уурхай болохоор Хэдэн давхар байдаг? Тэр чинь Шангрилатай Эйфелийн цамхагтай ойролцоо өндөртөө. За, Тэр урд талын тэр урд талын саарл байгаа. Тэгээд дараа нь гэж байна. За, бидний орой дуулах газар энд байна. За. Окей. За, энэ бол миний ор. Тэгээ би өнөөдөр Оюутолгойн үйлдвэрийн баяр дээр ирэх гэж байна. Тэгээд 1500 хүний өмнө дуулах юм байлээ өнөөдөр. Тэгээд нийт Оюутолгойд 15 мянган хүн ажилладаг, 1500. Тэгээ миний нэг өдөр бол нэг иймэрхүү өрнөж байна. Тэгээд ер нь бол сая бол их сургуулиа төгснө гээд бүр ингээд таг яг хичээлээ хийгээл тэгэл ингээд ерөнхийдөө бол жоохон завгүй байсаар байгаад саруудаа дуусгаад ер нь жоохон ядралттай жил сар, завгүй бөгөөд өгөөчтэй тийм сар жилүүд өнгөрлөө. Тэгээ одоо ингээд их сургуулиа төгссөн болохоор уран бүтээлийнхээ ажил руу шамдан орно. Тэгээ миний уран бүтээлүүд бас удахгүй гарах болохоор та нар бас намайг дэмжиж миний уран бүтээлийг хүлээн аваарай. Тэгээд одоо бид нар өдрийн цайндаа ороод тэгчээд тайз руугаа очиж МИК чеклэнэ. Тэгээ ер нь бол тайз майзаа үзчихээ. Тэгээд буцаж өрөөндөө орж ирээд өөрсдийгөө бэлтэж байгаад тэгээд утас мутсаа сольчоод тайз руугаа гарна. Одоо хуганах болохоор хоолнд орох гээд хүмүүсийн эсрэг явж байна. Манайхаа. Тэгээ хүмүүс хооллохгүй. Өөр хүмүүсийн эсрэг явж байна. Тэр. Хөөе. Бууж часан чадахгүй хүмүүс намайг дэмжиж байхад залуу хүнээ чадахгүй зүрх чи бодохгүй. Сая микрофон чиглэчээд ирж байна. Тэгээд баг зэргийн нүрээ тодрууллаа. Тэгээд одоо жоохон хэвтэж байгаа, замс хийж байгаад хувцас солиод гараад тайз руугаа явна. Тэгээд ер нь бол өглөө эрт сэрээд онгоцсон ер нь жоохон нэлээд ингэ салхитаад явсан чинь аймар ядарч байна. Ер нь жоохон ядралттай байна. Тэгээ сая бэлтгэлээ нэлээд олон цаг хийлээ. Бэлтгэлээ бараг 2 цаг гаруй үзсэн. Жоохон ядарлаа. Тэгээ миний юм дуунууд дандаа дээд өнгөөр гардаг болохоор бас жоохон ядарлаа. Тэгээ жоохон унтаж байгаа гаръя даа. Яа, бодоолоо дуусчлаа. Гадаа бүр аймар хүйтэн. Тэгээ бас гадаа бүр аймар олон хүмүүстэй зураг авахлаад тэгээд тэгсэн чинь бүр ингээ гар ингээ салганаад тэгээ би сая гараа ингээ урчлаа. Хүмүүс аймар гоё хүлээж авсан. Одоо та нар дуулж гин. Тэгээд та нарыг дуусахаар бид нар онгоцондоо суугаад гэр лүүгээ Улаанбаатар хот руугаа явцгаая. Бид нар тоглолтоо дуусгалаа. Мугнах хөтлөлтөө дууслаа. Та нар өгөлж дууслаа. Яг өглөж дууслаа. Та нар өглөж дууслаа. Ийм л гэж юм бодоол. Хэлсэн дээр яа. За Улаанбаатар олон нийтийн даргаар 53 минут явах хангалттай болж байна. Ladies and gentlemen. All cabin crew, please prepare for takeoff. Thank you. За дөнгөж сая Улаанбаатарт газардаад буучлаа. Тэгээд одоо гэр лүүгээ харих гэж юм. Тэгээд миний өнөөдрийн влогтой хамт байсан та нарт аймар их баярлалаа. Тэгээд таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Баяртай.